За яа цаа дүү болоо. Өнөөдөр хүмүүс би PUBG Mobile тавьсан. PUBG Mobile гэж юу гэдэг юм бэ? Яа нэг бичлэг үзэж байгаа юм бэ? Одоо би өнөөдөр царай гаргаж тийгээд юу зарим бичлэгүүдийн царай гаргаад дүү яваад ирэх хүмүүс яваад бүдүүн би тоглож байгаа тийм болохоор надад нэг гой санаа. Би одоо энэ цаасыг авах чинь. За одоо би болцлоо, би болцлоо тийгээд танаас юу ч зүйл харагдахгүй байна. Гэхдээ надад өөр харагдаж байна. Миний харчин тийм ээ. Би булчин зурсан. Хадаа Luffy-гийн X байгаа ч тийм. Бичлэг нэг юм хэлвэл тийм саяхан Монголын Mobile Legends eSport баг eSports зорлох гээд нэг орлоо зорьсон байх лээ. Тэгтээ би ямар орон гэдэг юм гэдэг болохоор зөв шүү бичлэг юу орцсон. Зя. Одоо тийм би шинэ аккаунт байна. Аац мэдээч. Би аац болохоор одоо хадрын дуфта корея драмагийн ахын дэйг бүтээн. Окей, мэдээж эрэхтэй тийм үүдөө солонгост үзэлтэй. А энэ илүү солонгост үзэл. За юм шиг. За мэд. А тэгчээд яам үстэй дээ. Хадсан. Энэ юм уу дүүстэй тийм үүдөө. Хадсан үүдөө. За за. Болчлоо, явцгаая. Баг. Өгөөлө. Ей. А. Нуб. Ер нь бол нуб. Устгах. Нуб устгахч. Ага. За, би одоо за юу омсч юм дээ. Хүн бол омсч юм биш нэг ягаан. Одоо шинээр тоглож байгаа хүмүүс. Өстөл юм юм шиг байна да. За 14 секундын дараа тохоор би хүмүүсийг алимаар алим юм уу? Алим баг шүү. Надад алим шиг л харагдаж байна. Алимаар зодно. Яа. Та би нэг юм фоллоу хийж байна. Окей. Би бол нүү биш. Би бол про пороро. Би бол пороро тоглогч. Тийм болохоор би ганцаар явах болно. Би хамгийн ихдээ бочин кидэр бодог. Бочики. Окей. Ой. Зя. Эй. Би бол жоохон тоглоно шүү дээ. Наг юу гэж бодоод байгаа юм бэ? Наг нүб гэж бодоод байгаа юм. Би бол пороро тоглогч. Зия. Би ямар юм ятсан бэ? I'm out. Need ammo. No. Form up on me. No. Bring up voice chat. Bring up voice chat. Oh, vous voyez, vous voyez, et vous voyez, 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 what a kind of meat is all for the people. What? Oh, you mean you never break it? Thanks, DB. Thanks, DB. For the эй, ихний кил. Би танаас пороро тоглож үч хийсэн биз дээ юу? Оо. Хүрэрээ юу? Уй. А, дурга.
Ой. А, ухаач. Ой, найц нь ирж байна. Атас, надаас амьд үлдэх гэж байхгүй. Эй, хоёр дахь хил. Тэнд дээ гараа. Эфк явах шүү. Эфкэд нь алж юу. Нокрс одоо эфк явах болчихлоо. Үгүйсний хараа тийм. Нокрсны хараа. Одоо шарамстай бар. Тасарсан байна. Юу ч үйсэн мэн дөө. Юу ч үйсэн. Оо, манай эфк маа. Сон толчлоо. Ой, дайрахгүй шүү. Ой, ямар. Ингэж бууцдээ. Найс. Найс, найс, найс. Бүгэлжил найс. За, одоо. Одоо би юу чийсэн тойрол дотор байгаа юм бэ? Одоо би. Одоо би донтол руу орох хэрэгтэй. Би яагаад гэвэл пороороо тоглож болохоор. Тэгээ манай дамп маа нөгөө нэг спид миний юу их их бичлэгтэй гардаг дамп маа YouTube channelд болсон байлээ. Тэгээ доор линк нь байгаа. Заавал subscribe дараа. Дараач. Subscribe дараавал өөрчлөж юм. Бүүргэн дээр даарах бах. Тэгээ бүүргэд мэрэвэл subscribe дараарэ. Аа, Red Zone. Зухтаарэ одоо. Хөө залангас цүмийн бөмбөг үн гарах чинь. Аа, юу л хүлээж байгаа л доо. Параараа хүн их их зогсооч чаддгүй юм. Бид очих цанда хүрхэж байна. Тэр дроп унгацсан үгүй юу? Эсвэл дроп унгаах ч юм уу? Тэр дроп. За, би очих цан хүрсэн. Тэр дроп л явлаа. Тэби ур толон толбоогүй юм яар бол би 3 цаг болгонд үйл рүүгээ залгаад хаттуу тавьдаг. Наад нь юу гэж бодож байна? Кин тэн хан чи тян цан си ру тин шиан лэн дэ сан ши ар суй на чонг гэ дан тао фу ма ланг дэ чи дэ ван а ман гон цанг дэ хуй ар суй на чонг гэ дан тао кин тэн хан чи тян. Юу би дроп болчлоо тийм ээ. Бүх юм нэ. Дроп не бон. I'm not the one that I need to stay high on my feet, don't need you to succeed. Can you feel that heat? Whoa, machine, boom, boom. Like, machine, not, now, man, I need to use that to a thing now. Сохтуу жолооч хэд бол одоо яг дээр би шион жаад хүмүүс дээр жалаад идэв. Тэгээд би хүмүүс дээр жалаа баг 12 хийлжсэн. Тийм болохоор л сохтуу жолооч хэд бол. Надад дээр л хүн байна уу? Надад дээр л хүн байна уу? Уу ах аа дээр л хүн болтлоо. Хоёр хүн баг шүү. Оо, Токио дрифтээс илүү. Оо. А, Red Zone. Хөө солонгосынхон бомб хаях чинь зүгтаарэ. А найс болох болцсон байна гэсэн. Дэн о но би буугаар л үртэй үтсэн дэ. Ма о о
Тэгээ би ганцхан ном тоглож байгаа юм бол би ялхуучраас тийм ээ би энэ ром дээр заавал ялсан. Ганц нэг жижигхэн дахианы төлөө урагшаа. За зэн хэрэгтэй кемп хийж байгаа. Машин бензин дусчихсан. Но бензин, но сохгож байна. Тийм ээ, би бензин өгөх хэрэгтэй. Уу, галзуу хурд. Но, но, но. Уй. Энийг сохтуулж болох гэдэг юм. Ой, манай машин гаццсан уу? Уф, за, тэгвэл би алхах болж дээ. 43 үлдсэн байна. Манайхнаас юм чөхөөг. Найс. Манай хүн ёо яг хэлсний дараа нокорчлоо ёо. Яах гэж хэлвэ? Өчлөө шүү. Аа, машин байсан бол шүү. Шууд очиол revive-ийгэл тэр хүний налаал аврахгүй юу да. Гэхдээ одоо энэ хүн юм шүү нөгөө нэг жалчаа орс хүүхэд байна. Эй, ханас. Аа, тийм дээ. Yeah. 7 kill. Wow. Оо, манай хоёр хүн бүр чичтэй. Car. Car. Машин. Апа дуун байгаа л. За яах вэ? Car-ыг авчих. Эй. Утас юу дуурад байна? Утас юу дуурад байна? Юу онгоц уу? Ойе. Дараачийн дроп авах уу бэлэн шүү онгоц уу. Хаана дроп авах уу? Оо за тэнд унгах чинь. Одоо ёстой зөндөө үн дроп унахыг харцсан. Алцгах. Ой, хүн болоод. Хий болоод байна. Ой, идчихт нэлэг. О, онсон. Хаан бай. Гүүгү. Гүүгүдэн, гүүгүдэн. Унаагүйн, унаагүйн. Азо. Ойдууд. За, дроп унцан бай. Хас дагаагүй зүдээ. О, ой. Аф! А! Уууу! Ухэчээ! Сандрах хэрэггүй. Найс. Найс сандрах хэрэггүй. Уф уф уф. Тө юу вэ? Ноо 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 би ухаж болохгүй шүү. 19 хүн байна. Манаа хаана вэ? Манаа манаа. Хүй лаг асуулж юм хурд ухна гэж үү? Ноо. Оо заа. Одоо энэ бол ихтгэл байхгүй юм дөө. Авжин шигшлийн илүү их үзмээр үл би фэйсбүүк дээр энэ инженер нисэн нүхж байгаа аккаунтаараа лайв хийх болно. 14-т орчлоо. Найс. Тэрнгүүрээ лайв хийх болно. Тэгээд доор миний Facebook page-ийн линк нэгаа тэрнгүүрээ би өөрөхийд бол лайв хийн. За тэгээд баяртай. Тэгээ мэдээж усуудаг бол лайк, subscribe дараарай. Дараагийн бичлэг хүртэл төр. Баяртай.